үндэсний малчин телевиз. Сайн цаана үзэгчтэй яг одоо нийслэл хотод маань 8 цаг 8 минут болж байна. Ингээд өнөөдөр Батлан Хамгаалахын яамны сайд Н.Энхболд маань Төв аймагт одоо албан томилолтоор явж байгаа. Ингээд бид өнөөдөр Батлан Хамгаалахын яамны сайдтай хамт явж өнөөдрийн ажлын талаар танилцж нэг өдрийн ажил нь хэрхэн өнгөрдөг талаараас танилцаар ингээд хамт явах гэж байна. Одоо ингээд утгагүй сайд гарч ирэх байх. Бид нэр одоо хүлээгээд зогсож байна. За сайд гарч ирж байна. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан хаварж иж байна. За гарч явахаа үлдсэн шүү дээ, тий. За сайхан хаварж сайхан. За өнөөдөр бид таны нэг өдрийн ажилтай танилцах гээд одоо хүрээд ирсэн байна. Албан томилолттой чинь хамт явъя гээд. За. Болно. Хэдүүлээ яваад. Баярлалаа. За дүүлээ замд явангаа бас ойр зөрүүгээрээ цэлэж явчих уу тийм ээ. За. Бидийнхүү Батлан Хамгаалахын сайд Н.Энхболдын ажлын багт нэгдэн Төв аймгийн 100 мод хотын зүг хүлгийн жолоо заллаа. Маршрут юу ямар чиглэлээр явах вэ? Хавар орж ямар ажил амжуулах гэж байна вэ? За өнөөдөр ер нь бол би зүгээр өнөөдөр нэгдүгээрт сайдын хөвч хоёрч бас энэ улсын онцгой комиссийн орлогч даргын хөвтэй бэлэн байдал өндөржүүлсэн бэлэн байдлыг нөглөө дуусч байгаа. Тэгээ сая энэ хугацаанд ямар хөө байдлаар дэг журам цагт одоо ямар байдалтай байна гэдгийг үзэх аймгийн одоо энэ чиглэлээр ажиллаж байгаа байгууллагын ажилтнуудтай аймгийн удирдлагатай уулзах бас нэг тэнд ажиллаж байгаа хүмүүстэй тодорхой хэмжээний амны маск гадны одоо хөршүүттэйгээ хамтарч ажиллаж байсны хувьд тэднэр маск хандуулсан. Тэргээ гардуулж өгөөд ажил төрөлтөнд танилцчаад цаашаа 016 дугаар анги тэр ангиар очиж ажил байдалтай танилцаад ялангуяа энэ өндөржүүлсэн бэлэн байдлыг цэргийн ангиудын байдал нөхцөл ямар тогтоосонтыг журмаа хэрмөрдөж ажиллаж байгаа юмтай танилцаад явах юм. За Төв аймгийн төв дээр Хоороо замын цэргийн командлын штабыг шилжүүлээд нэлээд цаг өнгөрлөөд энэ хооронд бас бид нодны намар ихсэн юм 30 айлын албан тушаалын орон сууцны барилга барьсан. Тэрийг өнөөдөр улсын комисс хүлээж авах хэрэгтэй. Аймгийн комисс байгаас улсаас комисс гарч уг нь өчигдөр байсан бас нэг хөл хорооноос болоод ингээд нэг өдөр хашилчиж байгаа. Тэгээ тэр байрын маань хүлээж авах. Тэгэхээр тэнд Хоороо замын цэргийн командд ажилладаг нэг 30 гаруй албаа хаагч тэндээ амьдраа тэндээ ажилд авах юм боломж бүрдгий. Одоо бол дийлэнх нь хотоос дандаа зөөж байгаа. Яг аймгийн төвөөс бол бас нэлээд хэдэн хүн ажлын байртаа болсон цэргийн бус албан тушаалууд дээр ажиллаж байгаа. Тэд нар ч яг гэр орноо хотоос явдаг улсуудаа тэнд орон сууцнд нь оруулчихсан гэдэг л ажлын ажиллах амьдрах орчин нөхцөл хамаагүй сайжран зардал мөнгө өмнөхөөс эхлээл ач холбогдолтой арга хэмжээ болж тэр ажилд оролцоод тэгээд энэ Төв аймгийн Алтан булаг сумд манай бас нэг цэргийн анги. Тэр ангиар бас нэг ороод амжуул ажил байдалтай танилцаад энэ өөрөө бас онцлогтой анги. Химийн цэргийн анги байгаа. Тэгэхээр ялангуяа одоо шаардлага гарсан үед манайхны зүгээс энэ улсын онцгой байдлыг дэглэмийг сахиулах халдваржуулахгүй одоо халдваргүйжүүлэлт хийх хариуцах энэ янз бүрийн юмд бол ялангуяа нэг онцгой нөхцөл байдал үүсүүд бол дайчлагдах хэрэгтэй юм ангил та. Тэрнийхээ ажил төр нөхцөл байдалтай бас нэг танилцаад ярих гэсэн ийм ажилтай байна. Манай улс өндөржүүлсэн бэлэн байдал зарласан энэ цаг мөчид ажлын хэрэгжилт болон үйл ажиллагааг шалгах нь сайдын чухал үүрэг даалгаврын нэг. Тэрээр зам зуура постуудаар орж өндөржүүлсэн бэлэн байдал хэрхэн явагдаж байгаатай танилцсан өнөөдрийн ажлаа эхэллээ. Хэдэн хүн байна нийтдээ тал талаас
Цагдаагаас хэдэн хүн байна? болохоор 3 байна. За. Мэргэжлийн хяналтаас нэг, онцгойгоос 2. Эмнэлгийн байгууллагаас 1. Яг танаа талаас ажиглагдж байгаа зөрчил, асуудлууд энэ цаашдаа ингэмээр байна да гэж бодож байгаа юм уу? Сая 20-тай хугацаанд хэр их дайр амтаа орох гэж. Хэр ухамсартай байна? Иргэд бас нэг талаараа ухамсартай байна уу? За. Зарим нэгэн хүмүүсийг бас тооцох. Нэг үеийн удаад бас ухамсартай байна. За, мэргэжлийн хяналтаас бас хүмүүс байгаа юу, тийм ээ? Мэргэжлийн хяналтаас нэг өнөөдөр Эрүүл мэндэ. онцгойгоос 3 хүн гарч байгаа. Мэргэжлийн хяналтаас 1, цагдаагаас 2, мал эмнэлгээс 1 гэсэн юм. Мал эмнэлгээс бас байна уу, тийм. Ямар ээлжээр яаж гарч ийн цагаа 24-өөс гарч байгаа. Тэгээ төрийн албаа агч нар энэ одоо энэ бүртгэл хийж байгаа 5 хүн ирсэн байгаа юм гэж. Хүнээ өргөж машина бүртгэж байгаа юм. Машина бүртгэл энэ хуудсан дээр. Тэгээд тэр машин дотор ямар хүмүүс байна гэдгийг бүртгэж байгаа. Тэгээ бүртгэж байгаа нийт энэ насан туршсан эрэгтэй эмэгтэй гээд хүү охин гээд нас тасаар. Тэгээ хаанаас хаа үрж байгаа гээд тэр хугацаагаар байх уу гэсэн. Яг асууж байгаа даа юм. За. Мэргэжлийн хяналтынхаа аль талаас анзаарч ажиллаж байгаа юм л. Мэргэжлийн хяналтыг Юугаа хариуцж байна? Одоо нөгөө юу гарч орж байгаа нөгөө одоо хүнсний бүтээгдэхүүн тэгээд юу ачааны машин, ачааны тэргүүд хилээс бүр урд хилээс орж ирээд наашаа явж байгаа том ачааны машинууд ирж байгаа шүү дээ. Тэрийг хаана? тэр бүүн дээр үзэж байгаа. Тэн дээр үзэж байгаа. Бүүн дээр үзэнгүүт нь бид нар ингээд халуун хэмжигч эмчнэр суулгч нараа явуулаад мэргэжлийн хяналтаа. Тэр тусдаа нөгөө талд нь үзэж байгаа. За, урдаас ирж байгаа нөгөө хүнсний бараа атсан ачааны машинуудын хяналтыг тэндээ хийж байгаа юу? Та нар энд бас давхар үзэж байна уу? Тэгээд энд бас давхар хийж байгаа. Тийм үү. Орж иж байгаа тэр машинууд 900 хүн байна. Тийм. Өчигдөр нэг машин орж ирсэн. Тэр нь болохоор урдаас ирж байгаа 600 орчим зүгээр том уурын дугуйнууд ирсэн яас. Тэр ихтэй явуулсан. За. Тэр хүмүүсийг бас халуун юм үзээд асуумжаа асуугаа тий. Хил давж орж ирсэн байна уу? Наанаас зөөж ирсэн байна уу? Машин цаанаас оруулж ирээд дахиж ачаад тэгээд нааш ярьж байгаа юм уу тий. Сая та нараа гарч байгаа хугацаанд жишээ нь янз бүрийн с ิจ гтэй халуунтай тийм тохиолдлууд гайгүй. Гайгүй. Онцгой хүмүүст тавих ярих асуудал санал тийм дээр анхаармаар юм байна гэсэн юмуд юу байна? Гайгүй ер нь болж байгаа. Ямар яаж гарч ийн та нар 24-ээр гарч байгаа? 24-48. Нийслэл хотын 20 тавигдан иргэд хот руу орохдоо халуунаас шалгуулан асуулт хариулснаар чөлөөтэй нэвтэрч байлаа. Мэргэжлийн хяналт болон эрүүл мэндийн байгууллага, цагдаагийн байгууллагууд өөрт ажиллаа сайн гүйцэтгэж байгаа нь эндээс харагдаж байсан юм. За хөл хөдөлгөөн нээхэд бол ер нь харьцангуй хөдөлгөөн гайвал сэрэг байна. Ард иргэдэн маань хөл хөдөлгөөнөө ухамсарч мөн цагийн дагуу хуурийн дагуу зарим нэг ганц нэг хөдөө орнуудыг яралт явах тээврэгчлүүд хүлээгээд 5-6 тээврэгт хүлээж явсан байгаа. Тэгээ за одоогор бол хөдөлгөөн харьцангуй орох гарах чиглэлтэй гайгүй. За өдөөс хойшоо бол хөдөлгөөн ирж нэмэгддэг байгаа. Хөдөө орнуудаас явж байгаа ард иргэдэн маань холоос явдаг учраас одоо өдөр 12 цаг ч юм уу 1 цагийн үед ачаал нэмэгддэг байгаа. Тэгээ мөн үүнийг үндэслээд эрүүл мэндийн төвөөс ажилтны нэмэлтээр гаргаж бас дэмжлэг үзүүлж байна. Хөл хорионы үед бол ер нь манай иргэд маань маш их ухамсар сайтай сошиалыг их үзэж тэгээ мөн улсын онцгой комисс мөн нийслэлээс засаг захиргаанаас ер нь маш сайн зөвлөмж өгсөн энэ иргэдэд маш сайн хүрч ажилласан. Тэгээ яг нэг ганц дэс бол хүмүүс бол нөгөө нэг хорооны тодорхойлт ч юм уу тийм ээ. Тэр хорооны тодорхойлтын хугацаа дууссан. Тэгээд тэр тиймэрхүү нэг бичиг цаасны зөрчилтэй байгаа. Тэрнээс бол иргэд маань ер нь маш сайн одоо хөл хоройг маш сайн сахиж ухамсарч одоо үүргийг гүйцэтгэж байгаа иргэд маань. Ийхүү бид цааш зам шуударч очих газар хүртлээ хэсэг хугацаанд хөөрөлдөн явсан юм а. Тэгэхээр та ер нь бүрэн эрхийнхээ энэ хугацаанд ер нь ямар үр ажлуудыг хийж гүйцэтгэв? За Батлан Хамгаалахын яамны салбартаа та одоо ямар шинжилгэүүдийг хийвэ? За яриул олон юм байна. Ер нь зүгээр үеийн сайд нар одоо нэг хүн ирээл нэг юмыг бүр ялангуяа томоохон шинжилгээг цааш шин гинт ухсаа гэдэг энэ ихэд л том салбаруудад төвхтэй штэ хөвсгөл хийж байгаа биш юмар тийм ээ.
шийдэж байгаа асуудлууд олон байна. Бид нар ямар ч байсан эхний ээлжинд энэ Батлан Хамгаалах салбарын эргэцсэн орчныг боловсруулах тал дээр нэлээд том ажлууд амжуулсан. Ер нь сүүлийн 4-5 жилд энэ зэвсэгтөвчин Батлан Хамгаалах салбарын эргэцсэн орчныг боловсруулах хөгжлийн зорилготой нь уялдуулаад шинжилж гарах ажлууд шатараатай хийгдэж ирсэн. Зэвсэгтөвчний тухай, аль цэргийн албаны тухай хөвлөгөл, за цэргийн намлал, Батлан Хамгаалах бодлогын үндэс, за хамгийн сүүлд хийгдсэн том одоо хуулийн өөрчлөлт бол энэ орон нутгийн хамгаалтын тухай хуулийг гарлаа. Энэ өөрөө бас нэлээд олон жил яригдж бэлтгэгдэж байж гарсан хууль. Манай улсын Батлан Хамгаалах тогтолцоо бол үндсэн 3 одоо тулгын чулуун дээр суурилж явдаг. Нэгдүгээрт одоо мэрэгжлийн зэвсэгтөвчин тийм ээ. За хоёрдугаарт орон нутгийн хамгаалтын тогтолцоо, гуравдугаарт бүх нийтийг хамарсан юм дайчилгааны систем байгаа. Тэгээ одоо жишээ нь энгийн цагт бол зүгээр энгийн үгээр ярихад зэвсэгтөвчин ингээд байнгын бэлэн байдалтай бэлтгэлээ хангагдсан үйл ажиллагаагаа явуулаад хүмүүсээ дадлагжуулаад сургаад хэрэгтэй үед одоо үйл ажиллагаа явуулахад бэлэн үндсэн одоо цэргийн албаа агчтай болоод бэлтгэл өргөтнүүдтэй бэлтгэгтэн тусалцаад дэмжлэг үзүүлээд явж байдаг. Зэвсэг техникээ шинжилж яадаг. Ер нь ямар ч үед одоо хэрэг боллоо гэж бодоход бэлэн байх хэмжээнд ингээд үйл ажиллагаа явуулаад байж байдаг. Орон нутгийн тогтолцоо, хамгаалтын тогтолцоо гэдэг бол ерөөсөө манайх хэрв ямар нэгэн шаардлага гарлаа гэж бодоход заавал дан байлдаан чихгүй онцгой байдал үүснэ үзэд ч юм уу. Цэргийн байгууллагыг даашилж ашиглах юм шаардлага гарлаа гэж бодоход тэнд тодорхой хэмжээгээр бэлтгэгдсэн нэгжүүд, тодорхой хэмжээгээр бэлтгэгдсэн хувь хүмүүс, за тэгээ машин, тоног, төхөөрөмж, зэвсэг, зохион байгуулалтын асуудал гэдэг энэ 50 цагт ингээд бэлтгэсэн байнгын дадлаг сургууль хийжээд байдаг ийм тогтолцоо гэлж байгаа. Тэгээд хэрэг болсон үед зэвсэгтөвчөнтэйгээ хамтраад тухайн орон нутгтаа одоо шаардлагатай үйл ажиллагаа явуулахад бэлэн байх юм тогтолцооны асуудал байна. За дайчилгаа бол ойлгомжтой. Ямар нэгэн байдлаар хүний бусад юмныхаа нөөц улцааг тооцоод бэлдээд төлөвлөө тавьчихсан. Бас хэрэг боллоо. Хэрэгтэй газараасаа хэрэгтэй зүйлүүдийг тавьж олгоод хүнээ дайчлаад машин унаага гаргаад зэвсэг техникээ буу зэвсгээ гаргаад за тэгээд бус хангамжаа хийгээд явхад ингээ гурван талаасаа нийлэхэд энэ юм хэрэгтэй үед улс орныхоо хэмжээнд одоо үйл ажиллагаа явуулахад бэлэн байх. Энэ юмуудыг л бүгдийн хооронд нь холбосон ийм том тогтолцоо байхгүй. Тэгээ энэний том бүрэлдэхүүн хэсэг нь энэ орон нутгийн хамгаалтын тухай асуудал байсан. Энэ хууль нь гарсан анх удаа бүх одоо аймагуд нийслэл орон нутгийн хамгаалтын төлөвлөгөөгөө боловсруулад надаар батлуулаад одоо тэрнийг ингээд алхам алхмаар хийх хэрэгжүүлээд эхлээд явж байна. Энэ бол өөрөө манай энэ Батлан Хамгаалах тогтолцоо ерөөсөө Батлан Хамгаалах цэргийн номлолын асуудалд бол маш том асуудал байна. Зүгээр нэг хууль гараад өргөсөж байгаа асуудал биш. Тэгэхээр энэ бол их том өөрчлөлт. Одоо бидний үед ингээд хийгдээд байж байна. За зэвсэг техникийн шинжилгээний талаар бас гадаад орнуудад тогтоосон цэргийн хамтын ажиллагаа гэж байна. Цэрэг техникийн хамтын ажиллагаа гэж байна. Хоёр төрлийн энэ хамтын ажиллагаа гэрээ хэлцээрүүдийн түвшинд бас тодорхой хэмжээгээр хэрэгжилж байгаа зэвсэг техникээ үе шаттайгаар шинжлэх, сайжруулах ийм ажлуудыг хийгээд явж байна. Нэлээд бодиттой үр дүнгууд гарч байгаа. Батлан Хамгаалахын сайдыг 100 мод хотод ирэхэд аймгийн удирдлагууд өгтөн авлаа. Одоо бид Батсан бүр жаргалан тэтгэргээд энэ гол хөдлөл дээр байгаа том сумуудынхаа хариуцлагуудыг хий гэдэг юм чиглэл юмнууд өгсөн. Энэ харин бодисын олдоц юмнууд бас тийм их сайнгүй бас нэлээд их үнэтэй байгаа даа. Тэрийг манайхан тэмдэглэж. Тоон нь чинь бараг 6.4 саяар бас нэлээд процент өндөртэйг сая биднээс олж авсан. Ер нь сумын дүнгээр Ариутлан бац улсын хэмжээнд ер нь тийм байгаа мó эсвэл ер нь таар байна. Тийм. Ер нь их таар байна. Зүгээр яг энэ гар ариутгадаг энэ симптом нь бол одоо бол арай олдсон дээр болчихлоо. Тийм учраас эн чинь улсын хэмжээнд цагийн байдлаа үнэлээд нэг арга хэмжээ авахаар зэрэг тэрийг дагаж
бүх өнөө чиг үүрэг хэрэгжүүлж байгаа байгууллагууд дахиж нэг нөөц бүрдүүлээд байгаа учраас яг авч байгаа арга хэмжээтэй холбогдоод зохиомл маягийн тийм хомсдлууд үүсээд тэрнийг дагсан өн өндөр жигтэй юмнууд яваад байна л да. Тийм учраас энэ цаг хугацааг нь зөрүүлж бэлтгэл бэлэн байдлынхаа нөөц бүрдүүлэлтийг хий гэдэг ийм чиглэл бариад ажиллаад ерөнхийдөө одоо бас нэг 750 кг колорын шохоо өндөр процентын энэ байна. За манай эрүүл мэндийн салбар дээр өөр дээр нь яг аюулгүй нөөц хэлбэрээрээ тэр доноо тусгаарлах байрнууд өтер дээр шаардлагатай нэг 300 гаруй кг яг нөөцөнд хадгалаатай байна. За нэг 10,000 гаруй маскны нөөц бүрдүүлэлттэй байсан сая би сумдынхаа нөөц хангалтыг нэмэгдүүлэх хүрээнд 4,000 сумдууд руу хуваарлцлаа. За алсын зайнаас гэдэг юм одоо халуун хэмжигч гэдэг нэг аппарат байхын тэрвнийг янз бүрийн байдлаар цуглуулсаар байгаад бүх сумаа нэг юм хангаж явсан. Одоо эрүүл мэндийн газар дээр нэг 17,8 нөөцөнд хадгалагдаж байгаа. Ер нь ерөнхий боловсролын сургууль моргуул энэ эхлэн гэвэл хэрэгтэй гэдэг байдлаар нэлээд эрт нөөц бүрдүүлэх гэж оролцсоосон. Тэгээд олдоц бас их хортой байжгаад нэлээд удаашралтай нөөц бүрдэлт хийгдлээ гэж ингэж хэлмээр байна. За мэдээж хүн амын хөлсний хангамжийг нэмэгдүүлэх хүрээнд бас аймгийн онцгой комиссоос тодорхой чиглэл бодлого барьж байгаа. Нөөцийн мах гаргахаас өмнө 5 тонн 3 тонн хоньны мах, 2 тонн ямааны мах 3 сарын дундуур гаргаж иргэддээ борлуулж махны үнийн хит төсөлтийг нэг хязгаарлаж бариад 4 сарын 15-наас нөөцийн маханд орсон. Бид хоньны махаа нэг 7,000-аар ямааны махаа 6,000-аар борлуулсан. Одоо нөөцийн мах гэрээ 6 багийнхаа югаар гараа явж байгаа. Нэг 15 тонн мах бэлтгэсэн. Тийм учраас ямар ч байсан махан дээр бол асуудал байхгүй гэж ингэж ойлгож байгаа. За гурилын хангалт юмнууд бол хэвийн ингээд байж байна. За яг хуу энэ хязгаарлалт өндөржүүлсэн бэлэн байдлын цагийн байдалд ажиллаж байгаатай холбогдуулаад бас улсын онцгой комиссоос авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээтэй уялдагдаад бүтээгдэхүүний үнийн өөрчлөлт жоохон савлтууд гарах гэдэг байсан юмнууд бий. Дандамаа энэ хувь хүний хамгаалах хэрэгслийн чиглэлтэй юмнууд, амны хаалтны чиглэлийн юмнууд, энэ ариун утгын бодисууд эдрийн үн бол орон нутагт нэлээд өндөржих юм хандлагатай байгаад байсан. Холбогдох сум орон нутгууд дээр нь ахуйн хүрээнд нь одоо хэрэгжилж болох амны хаалт юмнуудыг бол тэнд нь оюулж борлуулалтын юмнуудыг хийлгсэн билетийг. Тийм учраас энэ бас нэг жоохон үнийн бодлого хийгээд хангалтын үйл ажиллагаанд тодорхой нэмэр боллоо гэж ингэж харагцсан гэдгийг одоо зориуд хэлмээр байна. За аймгийн онцгой комиссийн дэргэдэх шуурхай штаб мөнхийн ажиллагаатай ажиллаж байгаа. Өдөр болгон иргэд олон түмэндээ энэ коронавирусээс урьдчилан сэргийлэх. За тэгээд хувь хүний энэ амьдрал ах уйда баримтлах зарчим, энэ халдвар хамгааллын ерөнхий дэглэмийн талаар мэдээлэл юмнуудыг өгөөд улс орны цагийн байдлын талаарх товчхон мэдээлэл өгөөд ингээд сум орон нутгуудад бас анхаарал татагдж байгаа асуудал руу тодорхой чиглэл юмнууд өгөөд ингээд ажиллаж байгаа. Сум аймгийн хэмжээнд энэ баруун урд талын нэг 10 хэдэн сумд цэрэг татлагын үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэр үнийг бас энэ цагийн байдлаа нийцүүлж ямархуу хэлбэрээр зохион байгуулах үгдгийг аймгийнхаа шуурхай штаб дээр яригдаж зураг юмнуудыг гаргаад урсгалын зөв болго хоорондоо бас учиргүй давхцаад уулзаад байхгүй байх, бөөгнөрд үүсэхгүй байх ийм байдлаар наад цэрэг татлагын зохион байгуулалтын арга хэмжээгээ хийцгээе гэдэг ийм чиглэл юмнууд өгсөн. Манай цэргийн штаб бас надад өгж байгаа мэдээлэлээр ихний 3 сумд ажилласан ажиллагаа яг одоо журам зураглалынхаа дагуу явагдаж байна. Хяналтын тоо хэд ирсэн жил аймагт? Хяналтын тоо 200 гаруй илүү байна ч нэ. Тэр хүрээндээ бол хүрх юм байна гэж ингэж хэлсэн. Алтан болгохт баян өнжөөд ажилласан ажиллагаагаар энэ сумдууд дээр тавигдсан хяналтын тоо хангагдлаа гэж ингэж мэдээлэл. Ер нь жил болгон жишээ нь хяналтын тоо за өөрснөө цэрэгт явъя гэсэн хүүхдүүдэнд хоёр хэр ер нь бол байгаа бол аль нь давж байгаа. Өмнөх харьцуулахад эхний 3 сумд ажилласан дүнгээр цэргийн насны хүүхдүүдийн эрүүл мэндийн асуудал нэлээ арай дээрдсэн юм байна гэж. Үчил юмнууд нараа дээрдсэн юм байна. За бас цэрэгт явъя гэсэн тийм хүсэл тэмүүлэл байна. Энээс хамаарад
хяналтын тоо бүрэн хангагдах юм болсон бүрдэх юм байна гэдэг. Ийм мэдээллийг сайн мэдээ байна тий зэргийн штабаас над руу явцсхийн тухай мэдээллийг өгсөө гэдгийг хэлье. Төв аймгийн нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа амралт совилын газруудынхаа үйл ажиллагааг ер нь нэг их хомжихыг гэсэн бодлого. Тэр халдвар хамгааллын дэглэм юмнуудыг баримлаад үйл ажиллагааг хэвийн нөхцөлд нь явуулъя гэдэг ийм байр суурь бариад явуулсан. Дэлхийн хамгийн одоо хүчрхэг эмнэлгийн тогтолцоотой газрууд дэлхий байж штэ. Их алдаад эхлүүл тийм ээ. Итали байна. Итали бол 1-2-т одоо эмнэлгийн хангамж, эмнэлгийн үйлчлэгээр явдаг улс юм байна л. Америк ингээд дэлхий очиж. Хятадууд ястаа үнэхээр одоо хатуугаараа зодож нүдж байгаа л ингээл нэг юм дарж авчих шиг болж байна. Тэгээ ерөөсөө л гол ажил бол өвчин сэргийлэх ажил юм байна. Хамгаалах, тараахгүй байх тухай асуудал тийм. Нэг алдаад ихтүүлэр нь манайх шиг улсад үнэхээр хэцүү. Тэгэхээр хамгийн гол ажлаа энэ урьдчилан сэргийлэх, хамгаалах энэ талын юмнууд дээр л тэгээ ойлгуулах хүмүүст тийм ээ, ухамсар суулгах. Бид бас яг энэ нарийн мэдээллүүдийг орон нутгийнхаа төвшөнд маш сайн авч орон нутгийнхаа иргэдийг эрсдлээс хамгаалах зураглал юмнуудаа гаргаж бас мэдээлэлээ бодтой зөв түгээж тэр орчмын иргэдэд зөв ойлголт өгөх барих асуудлууд байна гэдэг юм аа бол ярьсан. Одоо тусгай чиг үүргийн онгоц эх 7 хоногт 3 чиглэлд ниснэ л гэж юм. Тэрээр орж ирэх улсууд хаана яаж байрших вэ гэдэг асуудал бол бас биднээс анхаарал байгаа л байхгүй юм чинь. Улаанбаатар хотын төвд байж байгаа хэдэн тусгаарлах байрнуудынх нь байж байгаа улсуудын гарах цаг хугацаа ихэр болсон уу болоогүй юу одоо хаана очиж байрших вэ гэдэг юмнууд байна л да. Тийм учраас энэ талаас нь анхаараа ер нь нэгэнтээ тийм байдлаар ашиглажсэн учраас Батсанбрыг бол яг ийм тусгаарлах байрны чиглэлээр улс цаашид гаднаас тусгай чигүүргээр орж ирж байгаа улсуудаа байршуулж яг гэхэд одоо байршуулахаас өөр аргагүй юм. Угаасаа нэгэнтээ байршуулсан учраас тийм учраас тэр орчныхоо иргэдийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр бид анхаарч ажиллах ёстой. Тэр сумын эрүүл мэндийн байгууллагын чадамжийг нэлээд нэмэгдүүлэх ёстой гэж ингэж ойлгоод өөрийнхөө шуурхай штабд чиглэл өгсөн. Тийм та бас нөгөө орон нутгтай төв штаб Баян чамд Батсанбүр өтөргээд энэ гол сумдуудын ер нь энэ эрүүл мэндийн төвүүдийн чадамжийг нэмэгдүүлээ. Тэнд ер нь бас энэ амьсгалын аппарат өтөргээд ийм юмнуудын нөөц бүрдүүлэлтийг шийдүүлээ. Өтөр гэсэн ийм бодлын юмнууд бол бас байна. Тавьсан өөр нь комист улсын цог хүмүүст. Яг тухайлан бол тавиагүй ингэж. Ер нь ийм чиглэлээр барьж ажиллах хэрэгтэй байна гэдэг юм бол байгаа. За Уулзалтын дараа Батлан хамгаалахын сайд Н.Энхболд бүгд найрамдах Солонгос улсын төмөр замын байгууллагаас хандивсан 10,000 амны хаалтыг засаг даргын тамгын газарт хүлээлгэж өгсөн юм. За би сая хэлсэн энэ манай хамтын ажиллагаа одоо хэрэгжүүлж ажиллаж байгаа Солонгосын төмөр замын байгууллагуудаас одоо манай улсад, манай аймагт өнөөдөр хамгийн их шаардлагатай байгаа хамгаалах хэрэгслийн нэг болох 10,000 ширхэг маск ханд болгож өгч байгаа юм байна. Энүүнийг одоо энэ компанийн төлөөлөл манай аймгийн удирдлагуудад гардуулж өгнө. Тэгээд энийг хүлээж авч байгаа аймгийнхаа байгууллагууд, хэрэглэх хүмүүс за энэ хамгаалтаар дамжиж энэ аюултай өвчнөөс аврагдах бүх хүмүүсийнхаа нэрийн өмнөөс түншүүдээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Хэм даргад бидний мэндийг талархлыг бас заавал дамжуулаарай. Миний нэрийн өмнөөс, манай аймгийн нэрийн өмнөөс, бүх энэ хүмүүсийн өмнөөс энэ талархлыг дамжуулаарай. Их баярлалаа гэж хэлээрэй. Хуурай замын командлал бие даан Төв аймгийн 100 мод хот руу шилжсэнтэй холбогдуулан барьсан 30 айлын орон сууц ашиглалтанд инфо оржээ. Байрны нээлтийн арга хэмжээнд улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, Батлан Хамгаалахын сайд Н.Энхболд, Хуурай замын цэргийн командлагч бригадын генерал Амглан Баатар, зэвсэг түвшний жанжин штабын ард талын газрын дарга, бригадын генерал Эрдэнэ Далай, Төв аймгийн засаг дарга Бат Жаргал, барилгын ажлыг гүйцэтгэгч Бутоозм компани захирал Сүхбол тэргүүтэй албаны хүмүүс оролцож ёслолын туу цаачлаа.
маань энэ орон байранда тавтаа сайхан амьдарч ажил үүрэг албаныхаа үүрэг даалгаврыг одоо биелүүлэхийн ажилдаа их амжилт гаргаагаарай гэж хүссэн өрөө эдэн хэврэг эзэд нь мөнх байх болтугай. Монгол цэргийн сүр жавхаа үрд мандан бадарч байхыг өрөөё та бүхэнд баярлалаа. Тус орон сууцны барилгын ажил 2019 оны 9-р сараас эхэлсэн бөгөөд жил хүрэхгүй хугацаанд ийхүү чанарын өндөр түвшинд баригдаж түлхүүрээ гадуулж байгаа нь. Энэ нь зэвсэг хүчнийхний албан хаагчид тэдний гэр бүлийнхний магнит тэмүүлсэн сайхан үйл явдал болсон юм. Энэхүү байрыг олгохдоо түрээсийн байранд болон аав ээжийнхээ дэргэд амьдардаг олон хүүхэдтэй албан хаагчтай онцлон гардуулсан нь нүдэ олсон сайхан арга хэмжээ байв. Би зөвхөн одоо нийтдээ 26 дахь жилдээ ажиллаж байна. За Гуранга 256 дугаар анги, 120 дугаар анги, Тэгнээ 94 дугаар анги ажиллаж байна. Уратан гингээ мантад 3 жил болж байна. Гэргийн одоо би зөвхөн одоо 21 дахь жилдээ ажиллаж байна. Таны хүүхдэд бас цэргийн байгууллагын хүмүүс шиг харагдсан. Манай хандаа ам бол 7. Хамгийн том бань маань одоо цагдаагийн байгууллагад ажилладаг болсон. Удаах нь одоо Сэтгүүлчийн 340 дугаар ангид ажилладаг. За тэрний дараагийн банд маань одоо Сэтгүүлчийн Тэгнээ 94 дугаар ангид ажилладаг. Дараагийнх нь одоо бас 310 дугаар ангид ажилладаг. За хамгийн бага маань одоо 7 дугаар ангид ажилладаг. Нэгсэндээ орно. 7 дугаар ангид гардаг. Нэг армийн нэг засаг хамгаалж байгаа гэлтэй. Өнөөдөр сэтгэл өндөр байна. Би одоо хэдийгээр Сэтгүүлчийн 26 жил ажиллаж байгаа гэсэн одоо өөрийн гэсэн байр орон сууцх одоо дандаа төрөөсөн байр залуудаа бол одоо хажи өрөө өнтгөр хөрслөөл явдаг байсан. Өнөөдөр ингээ албан тушаалын байранд орж байгаа одоо манай гэр бүл одоо баяртай байна. Нээлтэн дээр бас сайд хэлж байлаа. Өмнө ч одоо манайх одоо 300 айлгал оруулж байсан. Тэрний өмнө ч одоо бас өчнөө байр оруулж байсан. Нийгмийн асуудлыг одоо Батлан Хамгаалахын маань зогх төвшөндөө жилийн жил тулд ингээ хэрэгжүүлээд явдаг. Энийн нэг жишээ нь бол өнөөдөр манай командын 30 айлын орон сууц гэж ойлгож байна. За ингээд энэ байранд одоо шалын байранд орж байгаатай холбогдуулаад нийт командынхаа одоо бүрэлдэхүүний өмнөөс Батлан яам сүсний жанжигчтай хуурай цэргийн командынхаа удирдлага хамт олонд одоо баярлалаа гэж хэлж байна. Одоо ажлын төлөө зүтгэхээс өөр зүйлгүй гэж сэтгэл баярдахгүй. За би эхнэр 4 хүүхдээ хамт амьдардаг. Сэтгүүлчинд би 12 жил алгааж байна. Тэгээд өнөөдрийн энэ сайхан биелэгтүүдээр албан шалын байранд хойрлогд орж байгаадаа тэгвэл их баяртай байна. За ингээд Батлан яам зэвсэгтүүчний жанжигчтай хуурай цэргийн командлын удирдлага болон жанжигчтай санхүүгийн элдэс хуурай замын санхүүгийн элдсийн хамт олондоо маш их баяртай гэж хэлье. Тэгээд 11 дугаар анги харьяа ийм байгууламжид нэгтэн бодох төгсөөр ажилладаг. За би 12 жилийн хугацаанд ажиллахдаа зэвсэгчний тэг 65 дугаар анги 281 дугаар салбарт ахлах нэгтэн бодогч зэвсэгчний 326 дугаар ангид санхүүгийн дарга ахлах нэгтэн бодогч зэвсэгчний тэг 16 дугаар нэгтгэлд санхүүгийн дарга ахлах нэгтэн бодогч одоо хуурай замын цэргийн яамд нэгтэн бодох бүртгэлийн авчраар томилолт ажиллаж байна. За өнөөдрийн сэтгэл юм байна. За өнөөдрийн сэтгэл бол нийт зэвсэгчний бие үйлсэнд одоо маш их баярлалаа гэж хэлье. За энэ баг нь уу? Энэ одоо манай хамгийн бага одоо 2 ойтой. Тэгээ одоо гэртээ байгаа. За гэр бүлд нь ачаал гисэн. За баярлалаа. За Хамгаалахын зэвсэгтүүчний салбарт ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн асуудлыг шийднэ гэдэг бол өөрөө бид нэр цаагаараа үргэлж амжилттай биелүүлэх нөхцөл болцлыг хангаж байгаа улс орныхоо Батлан Хамгаалах чадварыг бэхжүүлэхэд бас тодорхой хэмжээгээр хувь нэмэр оруулах ийм ажил гэж ингэж ойлгож ирсэн. Хэрэг бид чадaltaй бол одоо өнөөдөр
бүхэл хүмүүсээ ийм тавтаа сайхан байсаар хангах юмсан гэсэн бодолтой байна. Харамсалтай нь зардал мөнгөний төсвийн хөрөнгөний асуудалтай байдаг учраас бид ингээд ээлж дараалалаар шинээр бариад зармынх нь байрыг хөгжлөх ажлуудыг хийж байна. Ер нь сүүлийн 3 жилийн дотор бид нар нэг 100-аад айлын шинэ орон сууц барьсан байна. За 600 ер нь 700 орчим айлын орон сууцыг эсвэл үнэгүй эсвэл одоо хямдрал сүнээр хөвчилж өгсөн байна. Энэ бол дандаа бүх насаараа цэргийн алба хааж байгаа тэтгэвртэй гарсан эсвэл өнөөдөр алба хааж байгаа ийм хүмүүстэй ингэж өгж байгаа. Одоо өнөөдөр манай ууган баярын гэрүүлэхэд ингээ гэрүүлээс 4 хүн цэргийн хүн. Одоо энэ дэг бол том болоод бас цэргийн болох байх гэж бодож байна. Тэгээд ер нь надад жишээ нь ах トゥ хамаатан саднууд бүгдээрээ цэрэгт хамтралаад оруулсан юм байдаг юм. Тэгээ бас энэ өөрөө ч хариуцлагатай чухал алба хааж байгаа. За дээр нь ингээд гэрүүлээрээ удам угсаагаараа Монгол төр Монголын зөвлөлтчний төлөө зүтгэж байгаа юм өнөр сайхан олон албан хаагчтай айлд энэ байр нөхөрлөгцөнд би бол дотроо бас их баяртай байна. Ингээд та бүхэндээ бүгдээрэнд нь эрүүлийн аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Байр сав тогтоо ардаа санаа зовох юмгүй байна гэдэг бол албаа сайн гүйцэтгэж бас тодорхой хэмжээгээр хөв нэмэр оруулна гэдэгт бол огт эргэлзэхгүй байна гэдэг. Сайн сайхан хүсье дахиад бүгдээр. Баярлалаа. Бүгд нь баяр үргэе. Баяртай басна. За. Энэхүү баярт мөчийн дараа Энхболд сайд хуурай замын цэргийн командлын байранд ажилласан юм. Хуурай замын цэргийн командлын энэхүү байр нь 2019 оны 9-р сард ашиглалтанд орсон байна. Сайд албан хаагчдын ажиллах орчин буюу сургалт, хурал, интернет, бэлдэржүүлэх танхимууд, алдрын тасалгаа, номын сан, эмнэлгийн байр зэрэгтэй танилцсан, хамгаалалт, нэгтгэл, ангиудтай сургалт дадлахын ажлыг онлайнаар хэрхэн явуулж байгаатай танилцсан юм а. Мөн Монгол улсын хязгаарын ховд Дорнод аймгийн цэргийн ангиудтай командлын байрнаас шууд холбогдсон орон нутагт нөхцөл байдал ямар байгаа талаар болон онлайн сургалт хэрхэн явагдаж байгаа талаар мэдээлэл солилцлоо. Батлан Хамгаалах багц хууль 2016 онд шинжлэгдээд зөвшөөрөгчний хуурай замын цэрэг бие даасан төрөл цэрэг болж гарснаас хойш энэ зөвшөөрөгчний хуурай замын цэргийг бие даасан үйл ажиллагааг хангах үүднээс Батлан Хамгаалах яамнаас шатраатай арга хэмжээ авч зөвшөөрөгчний жанжин штаб хэцүү бүх зохицуултыг хийсний үндсэн дээр өнөөдөр Монгол улсын зөвшөөрөгчний хуурай замын цэрэг бие даасан үйл ажиллагаа явуулах нөхцөл бүрэн мөрдөж байгаа гэж үзэх ёстой. За 2017 оны 4-р сард хуурай замын цэргийн команд байлдааны тугаан хүлээн авч зөвшөөрөгчний жанжин штабын дараагаар хэрэгжүүлэх тухай тушаал гарч хүний нөөцөө томилох, санхүүгийн эрхийг хязгаартай хүрээнд шийдвэрлэх, за мөн нийгмийн асуудлыг шийдэх хүрээнд асуудлуудыг шийдэхээр ингээд хэрэгжүүлж авч байсан бол өнөөдөр бид нар хуурай замын цэргийн команд бие даасан үйл ажиллагаа явуулах өөрийн гэсэн байр сууцтай, байртай энэ Төв аймгийн 100 мод суманд хуурай замын цэргийн командлын байрыг шинээр 1 жилийн хугацаанд барьж гүйцэтгээд ашиглалтанд оруулсан. Тэгвэл өнөөдөр бид нар улсаар авах туслахын нийгмийн асуудлыг шийдэх хүрээнд 30 айлын орон сууцны барилгыг өнөөдөр улсын комисс хүлээн авч байна. Хуурай замын цэргийн командлал нь орон нутагт шилжин байрласнаас өдөр тутмын үйл ажиллагааг удирдан цэргийн захиргааны удирдлагыг хэрэгжүүлж албан тушаалтны ажиллах нөхцөл бололцоог хэрхэн сайжруулж байгаа талаар Хуурай замын цэргийн командлагч бригадын генерал Амгалан Баатар энэхүү мэдээлэл хийлээ. Сайдын ажлын баг командлын байрнаас хөдлөн зэвсэг түвшний 016 дугаар ангийн зүг хөдлөлөө. Маршал Чабалсангийн нэрэмжит зэвсэг түвшний 016 дугаар нэгтгэл нь мот буудлын тусгай анги гэдгийг бид мэднэ. Биднийг очих үед ангийн байрлагчид сургуулилт хийж байхтай таарсан юм.
За бэлэн байдлыг дохио өглөө хэдэн минутын дотор гарах уу? Дээр өдрийг ирэхэд ч нэг үзүүлж харуулаад л байсан. Одоо бол тийм. Манай дээр маргааш дохио өглөө гэж утгад. яг одоо техникүүд бол өвлийн нөхцөл хадгалалтын 50-50 байгаа. Тэгэхээр энэ халуунтайгаа ажиллуулна. Халуунтайгаа ажиллуулна, бие бүрэлдэхүүн зардал мэдээлж явуулна, бие бүрэлдэхүүн Улаанбаатар хот Төв аймаг ингээд ирнэ. За тэгээд ирээд ирсний дараа механикчлаач техникийн бүрэлдэхүүн халуунтайгаа ажиллуулна, техникүүдийг гаргана. Тус ангийн захирагч Хурандаа Лодой Дамба Батлан Хамгаалахын сайд Н.Энхболдод өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөл байдлын талаар болон цэргийн ангийн үйл ажиллагаа хэрэгтэй асуудлын талаар танилцуулан санал бодлоо хуваалцсан юм. Энэхүү арга хэмжээний дараа Төв аймгийн Алтан булаг сумын зэвсэг түвшний 119-р ангийн зүг хүлгийн жолоо заллаа. Алтан гад содонт зэвсэг түвшний 119-р ангийн хамт олон Батлан Хамгаалахын сайд Н.Энхболдыг цэргийн найрал хөгжимтэйгээр хүндэтгэлтэйгээр хүлээн авлаа. Ангийн захирагч Хурандаа Бүрнэ Баатар цэргийн ангийн үйл ажиллагаа болон өндөржүүлсэн бэлэн байдалд хэрхэн ажиллаж байгаа талаар танилцуулан мэдэгдэл хийв. Мөн онцгой байдлын үед аврах арга хэмжээнд хэрэглэх техник тоног төхөөрөмж, тэдгээрийн хүчин чадлын талаар танилцууллаа. Бие бүрэлдэхүүнийг усанд оруулна. За энэ өөрөө үндсэн 2 камертай. За хорт хувьцсан, засагаар хорцсон хувцс хэрэглэлийг ариутгах нь амун бие бүрэлдэхүүнд усанд оруулах үүрэгтэйгээр одоо ашиглагддаг. Энэ адилхан хувцсныхаа гэдэг юм хүмүүний тийм одоо өөрөө үлгүүртэй байгаа, майхантайгаа, хатаагчтай байгаа. Энэ одоо хэрэглэлтэй бол дагалт хэрэгслүүд нь явж байдаг просонкнууд. Энэ өөрөө дөрөв хүртэл паскал даралт үүсгээд халуун уураар гаргадаг хороос. Энэ бас тийм. 2000 он насны шүлхийн бол энэ машинууд нэг ачаалсан. Ариутгал цэвэр ариутгал яг үрхтэйгээр. Ариутгах хугацааны үлгүүрт хийгээд камерт үлгэжтэй. Тэгэл аргалын аргыг уусан зарчлан хэдэн минут тэгээд үр эцэр үүсгэж ялгаж байгаа хугацаанд мэдчихдэг. Тэгэл одоо бол жавлины уусуулаад хувц хэрэглээ гаргаж ирэх бүтгэнд янз бүр аллерги байхгүй. Тэр яах вэ? ариутгах. Цаг 196 хувц хос хувц ариутгах нь. Ийхүү Батлан Хамгаалахын сайд Н.Энхболд орсон цэргийн ангиудаараа үүрэг даалгавраа сайн гүйцэтгэсэн албан хаагчдад шагнал өгсөн юм а. Ийхүү Батлан Хамгаалахын сайд Н.Энхболдын ажлын нэг өдөр Төв аймгийн Алтан булаг сумын Алтан гад содонт зэвсэг түвшний 119-р анги хүрээд өндөрлсөн бөгөөд бид наран хэвийн цагаар Нийслэл хотын зүг хөдлөлөө. За ингээд өглөө хоёрдоо чинь 8:30-д хөдөлсөн шүү дээ тийм ээ. Тэгэхэд одоо бүтэн 12 цаг 8 цаг 30 минут болж байна. Одоо ажил амжуулсан хэлүүлээ тийм ээ. Яг үнэ маш олон ажил амжууллаа. Цэргийн ангиар орлоо 2 хязгаарыг 2 ангитайгаа командл дээрээс нь холбоо орчлаа. Онцгойгийнхаа байдлаар ажлуудаа үзэх юм үзчихлээ. Бэлэн байдлуудаа шалгачлаа. Зөндөө ажил амжуулчлаа. Тэр л яг буянтай үед одоо бүтээгээд бас 30 айлын орон сууцны гадаад орон сууцныхаа нээлтийг хийчлээ тийм. Тийм. Үнэхээр олон ажлыг амжууллаа да. Зас үнэхээр завгүй ажилддаг юм байна. Бүтэн өдөр одоо
12 цагийн хугацаанд дагж явлаа. Ямар албан үүрэг гүйцэтгэдэг бас өөрийн биеэр явж бас харлаа. Бас тийм ч амар ус ажил биш юм байна шүү. Цагаа болохоор. Тэгээд яг фикстэй ажил юм чинь явж тэрэн сүүлийн хэдэн сарын ажил нэг юм хөлбөртэй л явж байна. Тийм ялангуяа коронавирус энтрээс гарснаас хойш бол цогийн шугамар ажил нэмэгдээд бүгдээрээ л ачаалттай л ажиллаж ялангуяа манай газар дээр ажиллаж байгаа хүмүүс сая харлаа шүү хэдүүлээ. Сэргийлэх юм маань яаж хийж яах вэ? Бус байгууллагын хүмүүс яаж ажиллаж байна. За баярлалаа. Өдөр хамт яваад ингээд бас бидний ажлыг сурвалжилж олон нийтэд санар сэрэмжтэй байхад нь анхааруулах зүйлүүдээр ингэж ярьж хэлж тусалж явж ирсэнд баярлалаа. За танд ч гэсэн бас баярлалаа. Ингээд зэвсэг төвчний одоо төр амгалан байх одоо гол үндэс маань ерөөсөө зэвсэг төвчин шүү дээ тийм ээ. Эрүүл айдасгүй амар төвшин тийм учраас одоо төр улс минь амгалан байх болтугай гэсэн ерөөлөөр хоёулаа одоо нэвтрүүлэг өндөрлөе дөө. За баярлалаа. Ерөөлөөр болтугай. Баярлалаа. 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 Танд ч гэсэн. Сайхан амарцгаарай. За.